өөрсөн найзууд. Хоёр хоногийн зүсэр борооны дараа дулаахан сайхан өдөр эхэллээ. Хүүхдийн зуслангийн тэнгэрт түүдгийнч төдий үүл алга бөгөөд гүн цэнхэр өнгөтэй үзэгдэн. Зүүн урд уулын агаас гой үнэр сэнгэрэн шувууд олон янзаар жиргэж байлаа. Манайхаа гараа дэрээ. Бороо засаад нар гарцсан байна. Өнөөдөр ч сайхан өдөр болох нэ. Хөөх, тийм байлээ. Хоёр хоног бороо орохгүй нэгтэй байлаа шүү. Хамгийн гол нь энэ өдөр зуслангийн амрагч хүүхдүүдийн дунд тунд чиг хөвжөлтөө тэмцээн болох гэж байгаа шүү дээ. Тэмцээний нэр ойгоос дарцэг болох. Ингээд биеийн тамирын багш Галаа болон бусад багш нар уран бүлгийн хүүхдийг жагсаан зүүн урд уулыг зорин алхацгаалаа. Энэ тэмцээнд бүлэг бүрийг төлөөлж 2 хүнтэй баг буюу нийт 6 хүүхэд оролцсон. Багууд ойд нуусан дарцгуудыг олж ирэх юм. Ойруу орохдоо айхгүй бас өөрийгөө хамгийн хурдан гүйдэг гэж боддог 6 хүүхэд урагшаа 2 алхаарай. 1 2 уран бүлгээс 2-2 хүүхэд урагшаа алхахад анхаа бүлгийнхэн зоргоотой хамт урагшиллаа. Галаа багш багуудад улаан, хөх, ногоон гэсэн нэрүүдийг оноож өгөөд тоглоомын заавар бичиг тарааж өгөв. Зоргоо, чи тоглоомын заварыг уншиж чаа. Яах юм бэ? Ойлгомжтой л байна шүү дээ. Манайх улаан багтвал моднуудад уйсан улаан түүц түүж явсаар улаан дарцгаа аваад бууж ирэх юм бэ. Харин хоёулаа маш хурдан гүн шүү. Би чаднаа. Миний энэ түүц салтардгүй. Гоё шүү дээ. Заавраа сайн уншаарай. Одоо эхлэе. Анха, хоёрыг авчглаа. Одоо дөрөв үлдсэн. Хараач, тэр модны доод мөчөрт нэг тууз байна. Халвэ, хурдлаарай. Паах, заваанаа. Яасан бэ? Гар нэл тавирхан олчлоо. Оо, юун сүрдээ юм бэ? За, манийгээр арчичгаа. Хурдлаа. Зоргоо цамцныхаа ингэрийн халааснаас тоглоомын заавар битсэн цаасыг гаргаж анхаад өгчээ. Анхаач юм бодсонгүй. Алгандаа наалдсан давирхаг хэд шударгатал өнөөх нь хэдийн хэсэг тасарсан тул шидчихэд улаан тууцны ирлээ үргэлжлүүлэн дээш гүйлээ. Тэд одоо 3 улаан тууц атгахчихсан яваа шүүд. Яна, улаан тууц огт харагдахгүй байна. Тэр модон цэхэр тууц харагдаж байна. Тэр чинь манайх бишээ, цэнхэр багийн. Анха зоргоо хоёр нэр үл мэдэх өргөст модтын битүү төгөл дундуур орж ирлээ. Аалзны шүлс зайгүй хэрэгтэй учир ер яв харахгүй ажээ. Тэд төвлийг тойрохоор зүүн тийш хэрглээ. Замд нь улаан шаргуулжны олон үүр харагдана. Хин хин урд өмнө улаан шаргуулжны үүр үтсэн ажээ. Хоёр хүү баруун тийш хэрэгв. Гэвч мухардаж бөөн асхан туллаа. Оо, энэ шинэ буцъя. Хардаа тэнд нэг баг дарцгаа олчихсан гүйж явна. Цинхэр дарцэг барьчихсан байх штэ. Тэд ямар хурдан олоо вэ? Одоо яах вэ? Галаа багш тоглоомын заавраа сайн уншаарай гэсэн штэ. Заавар дээр юу гэж бичсэн байсан юм болов? Оо, чи гараа арчаад хайчихсан мэт тэ. Гэс буцаад заавраа олж авъя. Тгий, гүүгэрэ. Анха зөргөө хоёр яаран сандран цааш гүйлээ. Тэд улаан тууз биш, харин үрчээ чумагдсан цаас газраас ирэн гүйж байлаа. Яа, юу вэ? Йоо, ингэж яах гэж юу вэ? Хоёр хүүгийн яаран гүйх зам улам бартаатай болсоор сүүлийн 2 хоног тасралтгүй бороо орсон тул энэ тэндгүй шалбааг, нойтон хөвд гүйх битгий хэл явхад хэцүү байлаа. Бид хоёр айн гүнрээ яваад байгаа юм шүү. Ийм газраар яваагүй дээ. Харин зөргөө хоёулаа шавар шавхаа туулж явсаар байтал өмд готл зөндөө нарчлаа. Тэр хоёрыг ийш тийш харвал зэрлэг бодон гахаа мэт том том хөх саарл чулуу, гişгэх төдий цөмөрх шиг санагдах зузаан хөв, бие биеийг дэрлэн унсан өмөх модод зай зайгүй хөглөр харагдж байлаа. Оо, одоо буцхуу. Бид хоёр төрсөн юм шүү. Анха зөргөө хоёр дарцэг олох ёстой газраасаа нилээд холдсон бололтой. Хүүхдүүдийн дуу чимээ чалга, эргэн тойрны харвал битүү ой, зөвхөн орой дээр үүлээ хөөсөн цэлмэг тэнгэр цэнхэрдэн байна. Тэд замдаа тааралдсан мухар сандал шиг хавтгай чулуун дээр сандалын суулаа.
хоёлынхын цамц хөлсөндөө нэвчин харалсан харагдана. Аман цанган хоолон жигтэйхэн аргаж байлаа. Яагаад гурванхан улаан тууц байваа? Заавар дээр туусны өнгө өөрчлөгдөн гэж битсэн байсан болов уу? Тийм байж магадгүй. Чи тоглоомын завраа яах гэж хайсан юм бэ? Чи л анханасаа уншаад яах юм бэ? Бүгд ойлгомжтой гэдэс мэстэй. Би 6 улаан тууц олоод хартал 7-оох нь бидний авах ёстой улаан дарцэг байх юм болов уу гэж бодсон штий. За, аль босъё? Хэрэггүй. Бид хоёр явбал улам төрнө. Өвөө минь хэрвээ төрвөл битгий яв гэж хэлдэг. Биднийг багш болтол эндээ суужий. Оо, ямар ичмээр юм бэ? Үнэхээр л анхаагийн хэлснээр удалгүй тэднийг хүмүүс дуудан хашгирах чимээ сонсогдсон. Анхаа! Зэргөө! Оо, тэд ирж штэ. Ашгүүтэ. Урдаас нь явъя. Багшаа, бид энд байна. Ихдээ бид хоёр дарцгаа олоогүй. Та хоёр тоглоомын заавраа уншаагүй мө? Тийм ойрхон байсан 3 цэнхэр тууцыг аваад л яг дэрэгдэх модны хожуулт хатгсан улаан дарцгийг аваад ирэх байлаа штэ. Тимээ багш, бид хоёр заавраа уншаагүй дутуу ойлгоод энэ вэ? Та хоёрын тастаад базаад хайсан заавар. Одоо уншта. Гарцэг олох тоглоомын заавар. Энэхүү тоглоом нь хүүхдүүд багаар хамтарч тоглох, амжилтад хүрэхийн тулд авхаалж суралцах, хурд хүчээ сурах, нэг нэгнийхээ үгийг сонсож сурах зэрэг ач холбогдолтой тоглох журам. Багууд өөрсдийн багийн нэрний өнгөтэй 3 тууц ойгоос олж авах ба өргөжлүүлээд 3 цэхэр өнгийн тууц тайлж авснаар дарцэг хатасан цэгт очих юм а. Тэндээс өөрийн багийн нэрний өнгөтэй дарцгийг авч тэмцээн эхэлсэн газарт аль болох хурдан очих ёстой. Баринд хамгийн хурдан ирсэн баг хожно. Багуудад амжилт хүсье. Оо, ийм амархан байсан юм уу? Хуудсны өнгө солигдох үеж. Тоглоомын заавраа уншаагүйгээс л боллоо. Харин тийм ээ. Ийм л явдал болсон юм да. Хүүхдүүд та бүхэн тоглоом тоглохдоо зааврыг маш сайн уншин ойлгож дүрмийг баримталж байгаарай. Үүнээс гадна хичээлийнхээ даалгавраа хийх, шалгалт өгөхдөө хүртэл заавар тайлбарыг анхааралтай уншиж байх хэрэгтэй шүү. Эрдмийн төлгөөн цувралыг боловсруулах шинжлэх ухааны яам, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, Люксембург сангийн Ивэлдор, Масфала Штифтунг байгууллагын дэмжлэгтэйгээр Монгол контент студид бүтээв.